Сэмцэн уу? Өвлийн бүтцэгчлийн удаагийн лекцээр бүгд төрөө хаш хүснэгтийн талаар үзье. За, өмнөх хичээлүүд дээр бид нэр хордын хаалтын модны талаар үзсэн байна. Тэгээд тэнцвэрт хордын хаалтын модтэй эвэл мод. За, ийм хичээлүүд үзсэн байна. Тэгвэл модоор бид нэр хайлтын модоор бид нэр map бүтцэд хэрэгжүүлдэг талаар үтсэн. Map бүтц гэж ямар бүтц вэ гэхээр зэрэг бид нэр үг эсвэл ямар нэг объектор индекслээд тэр индексийнхээ ардалд ямар нэг утга хадгалж болдог байна. Нийтлхүүрээр индекслээ тэ. Жишээ нь C++ гэлийн map бүтцийн хувьд x, y, z гэдэг ийм утгуудын ардал бид нэр утга хадгалж болж байгаа. Эсвэл ийм string-ийн ардал утга хадгалж болж байгаа тий. Эсвэл зүгээр int ч гэсэн болно л тоо. Int ардал, int ч гэх юм уу, эсвэл int ардал string хадгалдаг байдлаар бид нэр tt гэж зохиогоод тэгээд ни хаарууд дээр нь тэнцүү ийм стринг ингээд хадгалж болно гэсэн үг. За, энийг бол map бүтц гэж ярьж байгаа. Тэгвэл энийг бид нэр хоёртын хайлтын мод ашиглаад хэрэгжүүлж болдог талаар үтсэн. Яаж хэрэгжүүлэх вэ гэхээр зэрэг энэ индексэлж байгаа энэ түлхүүрээ модноос хайж олоод хайж олонгуудаа тэр орой дээрээ модны хоороо дээр энэ арт хутгуудыг хадгална гэсэн үг болж таарч байгаа. За, энэ бол map бүтц. Ийм map бүтцийг бас юугаар хэрэгжүүлж болдог вэ гэхээр хаш хүсгээр бас хэрэгжүүлж болдог ба. За, тэгээ үүн дээр бүгд төрөө хашны талаар үзье. Хаш гэдэг маань ерөөхдөө түлхүүрээр нь индекслэнэ гэсэн үг. Тухайн утгаар нь индекслэнэ гэсэн үг. Жишээ нь одоо тэг ийм хүснэгт ангуудаа чинь it гэдэг үгийг хашлаад ямар нэгэн индексд гаргаж аваад тэр индекс дээр утгыг нь хадгалж өгнө гэсэн үг. Энийг л ерөнхийдөө хаш гэж байгаа. Тэг хашны хаш функцийн хувьд ямар ямар асуудал гарч ирдэг гэхээр зэрэг мэдээж хашаа өгцэн үг эсвэл объектоос хашийг яаж тооцоолох вэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Хоёрдугаарт нь ямар нэгэн хоёр түлхүүр адилхан байна уугүй юу гэдгийг мэдэх хэрэгтэй. Яагад вэ? Хаш нь адилхан хоёр өөр түлхүүр байж болдог. Хоёр өөр үг хэрнээ нэг хаш дээр бууж байгаа тохиол жишээ нь энэ дээр it гэдэг үгийг хашлсан чинь 3 гэдэг индекс рүү индекс гараж ирж байгаа гэсэн чинь times гэдэг үгийг индекс рүү хөрвүүлээд хаш гэдэг хаш функц маань үгээсээ тухайн үг дамжуулсан объектыг индекс рүү хөрвүүлээд байгаа шүү дээ. Энэ дээр string дамжуулсан чинь 3 руу бас буулгацсан тий. Гэтэл энэ 3 руу буулсан адилхан энэ хоёр үг маань хоёулаа адилхан байна уу үгүй нь гэдгийг бид нар мэдчих хэрэгтэй гэсэн үг. А тиймгүйтэй бас ямар байх ёстой вэ гэхээр зэрэг хаш нь адилхан байгаа тохиол тий. За, адилхан байлаа түүхлийн нэг мөргөлдөж гинөө гэж ярьдаг. Энэ мөргөлдөөнийг зохицуулах ямар нэг үгдлийн бүтц аргачлалтай байх хэрэгтэй байх ёстой гэдэг иймэрхүү асуудлууд үүсдэг байна. За, тэгээд яг эдгээр асуудлыг яаж шийдэж болох вэ гэхээр зэрэг жишээ нь ямарч санхоо биднэрт хязгааргүй байлаа гэж үзье тий. Тэгвэл санхоо хязгааргүй байх юм бол бид нэр тухайн түлхүүрийг л индекс болгоо ашиглачна гэсэн үг. Хүснэгтээ одоо хүснэгтний хэмжээнд баг хязгаар байхгүй гэсэн үг шүү дээ, тий. Тэгвэл хашаа дахин давтагдчихгүй үүсгээд дахин давтагдчихгүйгээр үүсгэж болно. Аа, тэгж үүсгээл бид нар тэрийг индекс болгоо ашиглачна гэсэн үг. Ямар нэгэн хугацааны хязгаар байхгүй бол бид нар зүгээр
дарааллуулахад болчихна гэсэн үгтийн нэрээр дараалсан хайлт хийч нэ гэсэн үгтэй. Харин санах хугацаа маань хойлоо хязгаарлагдмал болоод ирэнгүүт бид нар хашиг хэрэгэлдэг ба. Хаш. За энэ бол бид нар бод одоо практикт хашиг хэрэгжлэх одоо жинхэнэ боломж нин байна гэсэн үг. Боломж нин байна гэсэн үг. За тэгээд хаш функцийг яаж зохиох вэ гэхээр зэрэг за ямар зорилго хаш функц маань ямар нөхцөлтэй байх вэ гэхээр зэрэг за бид нэр тухайн төлхүүрийн хүсэгтийн индекс рүү хөрвүүлэх гэдэг. Тийм учраас зэрэг тэр төлхүүрүүдийг яг жигд хүсэгтний индекст яг жигд хуваарлагдаж байх хэрэгтэй. Тэгээд тооцоолоход тийм хэцүү байх эсвэл үр дүнтэй тооцоолж болдог байх хэрэгтэй. За төлхүүр болгонд төлхүүр болгоны хувьд те тухайн хүснэгтний индекс нь ижилхэн боломжтой байх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр зэрэг магадлал нь адилхан гэсэн үг. Одоо ч хүртэл иймэрхүү хашийг хайсаар байгаа гэж хэлж болно. Яг өгөгдлөө жигд хүснэгтэн дээр тархах иймийг. За жишээ нь зүгээр хашны нэг жишээ аваад үзэхэд бид нэр утасны дугаарыг төлхүүр болгож ашиглалаа гэж үзэхэд утасны дугаарны эхний 3 оронг нь авчих юм бол энэ бол одоо муу хаш болно гэсэн үг. Яагаад гэвэл жишээ нь 9-11 гэдэг дугаар маш эрэлт хэрэгцээтэй олон хүн хэрэглэдэг ч гэдэг юм уу тийм. Эсвэл зарим нэг одоо 9-00 дээр жишээ нь нэг хүн байдгүй ч гэдэг юм уу тийм. Зөвхөн дотоод моби коммент дотоод хэрэглэгддэг ч гэдэг юм уу. Гэх мэтлээ ингээд зарим нэг ихний тэр дугаарууд дээр жигд харахад үсэхгүй. Гэтэл илүү сайн хашлах арга нь жишээ нь утасны дугаарын хувьд сүүлийн 3 оронгоор нь хашлдаг ч гэдэг юм уу те. Яг утасны дугаараар шууд индекс хийвэл тухайн хүсэгт нь багтахгүй байж магадгүй шүү дээ те. Тийм учраас зэрэг сүүлийн 3 оронгийн индекс болгоод ашиглаад ашиглах тийм хаш байж болно. Тэгээ утасны дугаараа дамжуулангууд хаш функц маань юу буцаах вэ гэхээр сүүлийн 3 оронг нь буцааж байна гэсэн үг. Энэ бол илүү сайн хашны арга байна гэж хэлж болно. Мөн хүний регистрийн дугаараар хашлж байгаа бол тээ эхний хідэн одоо эхний 3 хүцгийг ашиглалаа гэж үзэхэд эхний 3 нь одоо нөгөө нэг төрсөн газрынх нь те тэмдэглэдэг үсгүүд байхад жишээ нь Улаанбаатарт мэдээж маш олон хүмүүс төрж байгаа шүү дээ. Хөдөөр нутгад таарцлага те. Гэх мэтлээ иймэрхүү тэнцвэрхүү байдал үүсэх учраас зэрэг сүүлийн 3 оронгоор нь жишээ нь хашлуул өлөө жигд тархалтыг өгдөгч байт юм уу те. Иймэрхүү байдлаар хашлна гэсэн үг. Зөрөхийдөө хаш функц гэхэр зэрэг бид нэр хашлах гээд төлхүүр орж ирнэ. Тэгээд энэ юу буцаах вэ гэхэр зэрэг хүсэгтийн индекс буцааж авах хэрэгтэй. За энийг хаш функц хаш гэж ирнэ ярддаг. За зэр нь практикт яг тухайн төлхүүрийн төлвөөс хамаарад өөрөөр хашиг ерөөхдөө хэрэглэдэг. За Java хэлэн дээр бол object Java функц object болгон Java-гийн бүх гэрн классууд ер нь хаш код гэдэг гишүүн функцтай байж байгаа. Энэ маань 32 битийн integer утгыг буцаадаг байна. За яг энэгээр бид нар
нилээ хашийн тухай ойлголттой болж болно. За тэгэхээр x гэдэг түлхүүр ороод ирэхэд бид нар x-ийн хашийг тооцоолохдоо зөвхөн x дээр x гэдэг объектээр хаш код гэдэг функцийн дуудч бол тэр маань бидэнд яг хаш утгыг өгч нөө гэсэн. Тэр хаш утга нь бол зөвхөн 32 биттийн int тоо байна гэсэн. За тэгэхээр x y2 тэнцүү байвал те x гэдэг объект y гэдэг объекттэй тэнцэж явах юм бол тэдгээрийн хаш код нь бол ер нь тэнцүү бай. Аа тэгээд x y2 тэнцэхгүй бол харин хаш код x-ийн хаш код y-ийн хаш код ер нь ялгаатай байх байвал сайн гэсэн. За сайн гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр зэрэг ер хаш код дээр бол угсаа давхцал үүсдэг учраас зэрэг тэгж хэлж байгаа. За тэгээд за тэгвэл ийм хаш кодыг объектн дээр яаж хэрэгжүүлэх вэ гэхээр зэрэг за нэг Java-гийн default хэрэгжүүлэлт нь бол яадаг вэ гэхээр x-ийн зүгээр хаягийг нь буцаачч болно, санхүү хаягийг нь буцаачч болно. X-ийн санхүү хаягийг буцаавал тэр маань нэг хаш өгнө гэсэн үг шүү дээ, тэ. Тухайн объектийн хашийг тооцоолох тухайн объектээр хашийг тооцоолохдоо бид нар зүгээр санхүү хаягийг нь буцаачч болж байна. За эсвэл зүгээр байж болох боловч муу хэрэгжүүлэлт нь юу вэ? Ямар ч тохиол зүгээр 17 буцаагаад байж болно гэсэн үг. Хаш кодид функц гişin функцуудыг дангу дандаа 17 буцаад байж болно гэсэн. Энэ маань хаш буцаажлаа гэсэн үг л дээ. Гэхдээ бүх зүйлийг 17 гэдэг хашаар төрүүлнэ гэсэн үг. Тийм учраас зэрэг байнга давхцана гэсэн үг. Эсвэл зүгээр хаш код маань тий тухайн үгдлийн төрлийг буцаасан ч за ер нь зүгээр integer дээр өөр нэг хашийг тооцоолж ажиллаа, double дээр өөр нэг хашийг тооцоолоод, string дээр өөр нэг хашийг тооцоолоод ингэж хэрэгжүүл хийсэн ч болно. За хэрэглэгч өөрийн одоо зохиосон төрөл ах юм бол өөрөө хаш хэрэгжүүлнэ гэсэн. За тэгээ Java-гийн сан бах юм бол чи integer class-ийн хувьд бол зөвхөн хаш код маань тухайн одоо утгыг нь буцаачдаг ч гэдэг юм үү те. А харин бүүл төрлийн хувьд бол хэрвээ бүүл нь үнэн бах юм бол ийм хаш код хутлах юм бол ийм хаш ийм утга буцаачдаг ч гэдэг юм үү те. Ийм дотор. За double төрлийн хувьд бол double bit одоо энэ дээр нь яаж нэг хэр зэрэг XOR үл хийж чинь. За энд бол shift үл хийж байгаа үлдлээ тий. Shift 32 сүүлийн 32 эхний 32 битийг сүүлийн 32 биттэй XOR хийгээд тэгээд буцаачих шиг байна. За ари стрингийн хувьд бол одоо энэ дээр 31-ийн тоолын систем ашигласан байх тийм. За энэ юу вэ гэхээр зэрэг за string one l урттай тэмдэгтэн цуваа байлаа гэж үзэхэд хамгийн ихний үсгийг 31-ийн l-с ханыг зэрэгээр үржээд нэмэх нь дараагийн тэмдэгтээ 31-ийн l-с хана хоёр зэрэгээр үржинэ. Ха гих бичлээ явсаар аваад сүүлээсээ хоёрдахыг нь те 31-ээр үржээд хамгийн сүүлийнх нь 31-ийн тэг зэргээр үржинэ гэсэн. Тэгэхээр энэ 31-ийн тоолын системийг юм хэрэглэж байна гэсэн. За тэгээд энэ маань яг энэ for давталтанд юу гэж нэг зэрэг эх хорнорын дүрмээр
одоо а шатгыг тооцоол х шатгыг тооцоолоо гаргаж ирж байна гэсэн үг. А энэ юу хийж байгааг хэр зэрэг цачин зүгээр энд байна те. Энд юу хийж байгааг хэр зэрэг 9-ийг үржүүлсэн 31-ийн тухайн тэмдэгтийн ASCII код гэсэн үг шүү дээ. Энэ бол те. Энэ бол тухайн тэмдэгтийн ASCII код. А 9-ийг үржүүлэх нь 31-ийн 3 зэрэг 97 үржүүлэх нь 31 квадрат 108-ийг үржүүлэх нь 31 нэгэн 108 гэсэн утга байлаа гэж бодоод энэ хоорондын дүрмээр яаж хийж нэг хэр зэрэг хамгийн эхлээд за энэ дотор талаас нь эхлээ явчих чагаа байхгүй тэ эхний утга нь бол тийг байна. Тэгээд хаш маа 9 болно гэсэн үг. Дараагийн хэлчэнд яаж нэг хэр зэрэг 9-ийг үржүүлэх нь 31-ийг 97 болж байгаа. Дараагийн хэлчэнд хашаа 31-ээр үржнэ гэдэг чинь энэ хаалт нутрахыг 31-ээр үржээд явна гэсэн. Дараа нь хаад энэ хаалт нутрахыг 31-ээр үржээд нэмээд ингээд тооцолчих жоо гэсэн. Тэгэхээр яг энэ тэгштгэлийг л хурдан аргаар тооцоолж байгаа нь энэ нэг зүг. 31-ийн зэргүүдийг тооцоолох шаардлагагүйгээр. За тэгээд энэ гаргаж авсан утгаа буцаач болно гэсэн үг. За энэ дээр урт тэмдэгтэн 100-ны хувьд бол мэдээж орон хэтрэлт бол үүснэ. Энэ төвчрөө зэрэгтэй 31-ийн зэргээр үржээд яваад байна гэдэг чинь бол урт ёны хувьд. Гэхдээ орон хэтрэлт үүссэн ч гэсэн ялаагүй хашиг нь буцаач шинэ гэсэн үг. А тэр орон хэтрэлт үүссэн утгаал буцаач шинэ гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол бас тавцал үүсч болохыг харж болж байна. Тэгээ орон хэтрэлт үүсч авч байгаа зэрэг дээрсэн ч гэсэн 31-ийн зэргийг авч чаж байгаа зэрэг бас тавцал үүснэ л гэсэн үг. Яг тэгвэл магадгүй ASCII кодны хувьд бол 256-ийн зэргийг ашиглах юм бол нэг тавцал үүсэхгүй. Угаасаа тавцал үүсэхгүй гэсэн орон хэтрэхгүй л бол тавцал үүсэхгүй гэж хэлж болно. Тэ. За. За тэгээд Java-гийн hashcode функцийн хувьд бол иймэрхүү хашаа дахин тооцоолохгүйгээр кэшлэх маягтайгаар иймэрхүү юг сайжруулж болно. Hashcode функцийн одоо ажиллах хурдыг хашаа энд нь тэг болгож хадгалаад тэ. Хэрвээ тэгээс ялгаатай байх юм бол тэр утгаа хашаа утгыг буцаа. Харин тэгтэй тэнцэх юм бол хашаа эргэж тооцоолох хэрэгтэй гэсэн. Тооцоолсуутаа хаш утганда ингээ хадгалаад тэгээ тэрийг буцааж шинэ гэсэн. За тэгтээ зарим нэг утгын одоо хаш нь бол угаасаа тэг гарч иж болно шүү дээ тий. А тэр үед яах вэ гэдэг вэ? Тэр үед зөвхөн байнга хашиг эргэж тооцоолол тооцоологч нь тэг утгаал буцаана гэсэн үг шүү дээ тий. За хэрэглэгчдийн өөрсдийн тодорхойлж байгаа төрлийн хувь жишээ нь энэ дээр transaction гэдэг класс чийг энэ дээр хаш код гэдэг функцийг зүгээр ингээд өөрөө дахин тодорхойлоод хэрэглэж болно. А тэгвэл яаж хэрэглэж болох вэ гэхээр зүгээр энэ санаалтаа тий. А тэгвэл зүгээр энэ зарлсан одоо гишүүн үгтлүүдийн хаш кодыг ингээд ашиглаад хоорд нь нэмж байгаа буцаасан ч болж байна. За иймэрхүү байдлаар хэрэгжүүлж болно гэсэн. За. За энэ хэрэглэгчийн төрлүүдийн хувьд бол сая иймэрхүү зарчим хэрэглээд нэмчихсэн шүү дээ, тэ. 31-ийг үржүүлэх нь өмнөх хаш өмнөх үгтлийн хаш код тэгээ нэмэх нь одоогийн үгтэл гэсэн зарчмаар ингээд нэмээд гаргаж чинь ахараах тагч үгтэл авах юм бол
арай нэг өөр хэлбэрийн хаш код зүгээр авдаг ч үгдлийн үед бол тэр утгын зүгээр өөр нэг нэмсэн ч болно л доо үсэ. Тэ. За тэгээд яг нэг талбар тийг бол тийг нэмэн. За ер нь Java-гийн өөрхөн хаш код ерхийд иймэрхүү зарчмаар ажилладаг ба. За. За хашийн хувьд энэ хаш код гэдэг функцийн хувьд бол за энэ дээр хаш код хаш функц хоёрын зүгээр ялгааг нь үзэхэд хаш код гэх юм бол зүгээр integer утга гэж болно тийм 32 бит утга 32 бит утга гэхээр зэрэг хасах 31-ийн зэрэгээс хоёрын 31-ийн зэрэгээс хасах нэг гэсэн утгауд байж болно. Хаш функц гэхээр зэрэг бидний функц хаш функц гэхээр зэрэг бид нар энийг хүсэгтэй индекс болгож ашиглах гэж байгаа функц гэж болно. Жишээ нь за жишээ нь x өгөгдөл ороод ирэхэд бид нар хаш кодыг ингээ гаргаад авчлаа. А дараад нь хүсэгтэй индекс болгож ашиглахаар ингээ хаш утга авахчиж болно. А тэгвэл хүсэгтэй индекс болгож ашиглах гэж утгын хувьд бол за тийм одоо утгын хувьд бол зөвхөн бид нэр яаж болох вэ гэхээр зэрэг хүсэгтэй индекс ашиглах гэж байгаа учраас зэрэг хаш кодынхоо 32 бит утга md зур модулчлаад утгыг нь буцаачлуулна үлдвэлтэй хугаадаа гэсэн. За энэ гэхдээ алдаатай яагаад бол хаш код маань хасах утга буцааж болно те. Тэр үнээр хасах утгаараа индекслэх юм бол хүсэгтэй хэмжээ маань индекслэл ер нь алдаатай болох шүү дээ. Яагаад бол хасах тоо гэдэг чинь эхний бит нь 1 байдаг учраас зэрэг хүсэгтэй индексийн утгыг чи амар их болгочихно гэсэн үг шүү дээ. За тэгвэл зөвхөн хаш кодынхаа утгыг эрэг болгоод модулчлах юм функц ашиглаад модулчлах функц ашиглаад end хуваачих тий. Тэгэхээр үлдэлттэй хуваая. А гэхдээ энэ маань 2-ын 30 хасах хэрвээ энэ хаш код утга маань хасах 2-ын 31 хасах 2-ын 31 зэрэгт байх юм бол асуудал гарч ирнэ гэсэн үг. Яагаад гэвэл эний эрэг утга нь бол байхгүй шүү дээ. Хас 2031-с int маань хас 2031-с 2031 зэрэгээс хасах нэг утгыг л хадгалчаад байгаа дээ. Тэр яг тэн дээр асуудал гарч иж болно. За энэ дээр бол яг зөв хэрэгжүүлдэг юм яаж вэ? Хаш кодын утгыг маань ийм 16-тын тоотой end хийчихэж байна дээ. Энэ тоо маань өөрөө юу вэ гэхээр зэрэг эхний битийг нь л хаяа төгсгөлийн 31 битийг авчиж байгаа гэсэн хаш код утгыг. За тэгээд end үлдэлттэй хуваачихна гэсэн үг. Ингээд эрэг болгоод ашиглаж болно гэсэн үг. За энэ нэр алдаагүй. За энэ дээр одоо за бид нэр ms тэгээс ms нэг гэсэн индекс байгаа юм хүснэгт байгаа гэсэн. За тэгвэл яг энийг зүгээр имтэй зөвлөлөө да тэгээ m чиг бид нэр сав байгаа сав руу бид нэр санамсруугаар ингээл яг сав болгонд бөмбөг орох магадлал нь адил байдлаар ингээ бөмбөг шидэдэ тэ. Тэгвэл Төрсөн өдрийн бодлого юу хэлдэг вэ гэхээр зэрэг ямар ч байсан m шиг сав байгаа. А тэгвэл m-ийг хоохон 2-ийг үржүүлэх нь pi-аас язгуур авсан удаа бөмбөг шидвэл ямар нэгэн
одоо савнд хоёр бөмбөг бол орсон байна гэдгийг хэлж өгдөг. За энэ нь яг юу төрс өдрийн бодлого гэдэг маань ер нь юу хэлдэг вэ гэхээр зэрэг за жилд ер нь 366 төрс өдөр ялгаатай төрс өдрүүд байгаа гэж үзээ л да. 2 сарын сарыг 29 хоногтой гэж үзээ тий. 366 ялгаатай төрс өдрүүд байна. А гэтэл ерөөхдөө санамсруугаар ингээ хүмүүсийг сонгоод авахд сонгоод аваад хад яг магадгүй бидний төсөөллөөр тийм магадгүй 360 эд удаа хүн санамсруу сонгож иж төрс өдрөд давхцсан шүү дээ яг логикоор үзэл тээ. А гэхдээ яг санамсруугаар ингээ сонгоод авангууд 70 одоо 5 хүн 75 хүн дээр л заавалчгүй 2 хүн 1 өдөр төрсэн байх магадлал одоо байх шаардлагыг 99.9% ерөөхдөө биелүүлчихдэг. Тэгэхээр зэрэг 70 хэдэн хүн байна гэдэг маань заавалчгүй нэг өдөр төрсөн хүмүүс байна гэсэн бол харж байгаа юм. За тэрийг хэлээд байгаа. Тийм учраас яг ийм бөмбөг шийдсэн дараа заавал ер нь нэг хоогийн саунд хоёр бөмбөг байх магадлал байгаа гэж үзэж байгаа. За тэгэхээр бид нэр яг энийг яг жигд тархах хэвээр хаш функцээ өгдөл. За яг энтэй адилаар бид нэр түлхүүр болгоны хувьд те түлхүүрүүдийг тгээс MS-ийн нэг зас үхсэгтийн индексүүдэд хуваарлах хэвээр. А тэгээ энийг бүмбөгтэйгээр зөрлөх юм бол жишээ нь Java Java-гийн хаш код функцийн хувьд ийм их үзүүлэлтүүд гарч ирж байгаа. M 97 орсон гавцсан. Үсгийн хэмжээ нь 97 он гэсэн. Тэгэхээр бид нар тгээс 97 хүртэл индекслэх боломжтой. А тэгээд нэг бүтэн Романыг хашлаад давхцлыг нь ингээд үзэхэд үг бүрийн хашлаад давхцлыг нь үзэхэд үсгийн индексүүдээр иймэрхүү байдлаар давхцж байгааг нь харж болно. Энэ бол харьцангуй нэлээд жигд тархалтыг өгч байна гэж хэлж болно. Харин энэ маань бүр иймэрхүү үчээд юм уу те тархалттай байх юм бол эсвэл иймэрхүү тархалттай эсвэл иймэрхүү тархалт мархалт байх юм бол эсвэл зөвөр ингэсэн те зарим дээр юуч байхгүй иймэрхүү тархалт байх юм бол иван муу хашуулсан байна гэж хэлж болно гэсэн. За тэгвэл хаш ингээд мэдээж бид нэр маш том жишээ бүтэн роман дотор байгаа үг бүрийг тгээс 97 хүртэл индекс рүү буулгахаар мэдээж давхцал бол үсгийн тодорхой хоёр өөр үгний их үсгийн индекс дээр хашдагдж бууж ирэхтэй. Тэгвэл тэр нь бол ойлгомжтой. А тэгвэл ийм үргэлдэн үүссэн тохиолдол яаж тэр тэдгэрийг шийдэх вэ гэдэг арай үзээ. За төрс өдрийн бодлогын хувь бодлохоор бол бид нэр давхцлаас л зүгтж чадахгүй. За тэгээ бид нэр дэрэг нь шийдэх ёстой болж тарж байгаа юм. За а ямар ямар аргаар шийдэж болдог вэ гэхээр зэрэг ер нь хоёр үндсэн арга байж байгаа. Нэг нь болохоор зэрэг гинжин хүснэгт хэрэглэх
А нөгөөдг нь болохоор зэрэг нээлттэй хаягдлалт гэдэг аргаа, open addressing, нөгөөдг нь separate chain, chaining symbol table гэдэг аргаа. За яг яаж энэ маныг яаж ажилтдаг вэ гэхээр зэрэг за бид нэг листэн хүснэгт ашиглана гэсэн үг. STM маань хүснэгт. Гэхдээ нэг хүснэгтийн элемент болгоно өөрөө нэг нэг тусдаа лист байна гэсэн үг. А тэгэхээр нэг ийм хүснэгтийн индекс дээр давхцсан элементүүд орно гэсэн үг. Тэгэхээр тухайн индекс дээр байгаа хүснэгтийн индекс дээр байгаа энэ лист маань лист нутрах элементүүд маань бүгд адилхан хаш кодтой гэж хэлж болно гэсэн үг. За энэ дээр хата A E 2 адилхан байна гэж үзэж болно. А тэгээд ар арт элементүүд ингээд зааж байгаа байдлаар тэ ийм хүсэгт. За энэ маань хүсэгтийг нөгөө нэг листийг чагсаалтыг одоо хаяга үсгчээр хэрэгжүүлсэндээ нэлээд адилхан дүр зурглалаа энэ лист маань. А тэгээд энэ хүсэгт элемент болгоно нэг лист байна гэж хэлж болно. За тэгээд оруулахдаа яаж оруулах вэ гэхээр зөв тухайн түлхүүрийн хашийг тооцоолоод чийн хаш нь 2 гарсан бол 2 дугаар дээр байгаа энэ листний төгсгөлд оруулж ирнэ гэсэн үг. За энэ дээр яг Java хэрэгжүүл юм гарч ирж байна. А эхлээд түлхүүрийн хашийг тооцоолоод хашийг нь i-д хадгалсангууд ST хүсэгтийнхээ i-th indexes ахуулаад тэр next гэж явсараа төгсгөлд нь оруулж гинэ гэсэн. Бид нэрийг нөгөө хаяг үсгч листтэйг адилхан байдлаар ингэж оруулж гинэ гэсэн. За иймэрхүү байдлаар оруулж ирж байна гэсэн. За тэгвэл яг хашиж байгаа утгууд маань яг жиг дархалттай гэж үзэх юм бол бидний нэг листэнд их давхцлын утга хід байх вэ гэхээр зэрэг n ширхэг одоо утга орж ирлээ гэж бодоод n ширхэг утга орж ирсэн. А тэгээ бидний хүсэгтийн хэмжээ n бол нэг индекс дээр давхцлын тоо бол n-ийг хуваах нь n-тэй ойролцоо байна гэсэн. За тэгээд практик дээр хэдөө m-ийг n-ийг хуваах нь 4 байдлаар ашиглах хэцүүтэй гэж үзэж болно. Яг л нэг одоо хүсэгтийн индекс дээр нь ойролцоогоор 4 ширхэг утгаал байна гэсэн. Тэгэхээр зэрэг бид нар ийм 4 ширхэг тогтмол тооны харьцуулалт хийгээд утга авчна гэсэн. Тэгэхээр m-ийг хэтрхи том бах юм бол ямар асуудал үүсэх вэ гэхээр зэрэг зөндөө болон хүсэгтийн индекс маань зөвөр нь л гинжтэй байна гэсэн. Дотор листүүд нь хоосон байна гэсэн. А m-ийн хэтрхи жижиг бах юм бол листийн хэмжээ маань нэг индекс дээр бол листийн хэмжээ маань хоошоос хунчна гэсэн. А тийм учраас зэрэг хайл маань удаашч боломжтой. Яагадгүйл хайхдаа тухайн индекс дээр байгаа листээс листнес хайж байгаа гэсэн үг шүү дээ. За тэгвэл ийм хоошоо сунцсан за хашин дээр бас ийм үйлсэж болно. Хэрвээ одоо нэг индекс дээр байгаа утга маань тий ийм болчих юм бол 8-аас их болчих юм бол нэг индекс дээр байгаа утга маань 8-аас их болчих гоо resize гээд n-ийнхаа хэмжээг багасгадаг ч байт юм уу тий. А эсвэл ийм бах юм бол нэг индекс дээр байгаа утгуудын хэмжээ нь ийм бах юм бол одоо хэмжээг нь багасгадаг ч байт юм уу тий. Энийг болохоор зэрэг resize гэж яриад байгаа. Resize хийхин тулд ер нь хашиг эхлээд бүгдийг шинээр тооцоолно гэсэн. Тэгэхээр ийм хашиг бид нэр ийм болгож хувиргаад хэмжээг нь хоёр дахин нэмэгдүүлээ гэж үзэл л да.
Тийм бол бид нэр энэ бүх хашууд энэ бүх хутгуудын хашиг шинээр тооцоолж аваад ингэж хийнэ гэсэн үг бол таарч байгаа. Яг л модул хийж байгаа ийм утга манай өөрчлөгдөд байгаа шүү дээ, тийм. За тэгвэл тэгвэл яг ийм separate chaining хаш хүсэгтээс гинжин хаш хүсэгтнээс яаж бид нар элемент устгах вэ гэж үзье л тээ. За C-г устглаа гэж үзэхэд ер нь элемент устгахдаа бид нар C-ийнхаа хашийг олно гэсэн. Хаш нь 2 дээр байлаа. Тэгвэл 2 дээр байгаа 2 индекс дээр хийснээс бид нар 2 индекс дээр хийснээс листнес элемент устгах үйлдэлээр бид нар C-г устгахчна гэсэн. За тэгвэл яг энэ chain дээр те chain дээр хамгийн одоо хэрэгжүүлэлтийн хувьд те ер нь сайн хэрэгжүүлсэн бах юм бол хаш маандыг жиг тархалтаа сайн хэрэгжүүлсэн бах юм бол дундаж тохиолдолдоо элемент хайх, оруулах, устгах үйлдлүүд маань зөвхөн тогтмол тоо харьцуулалтаар хийх боломжтой. Харин муу хэрэгжүүлэлтийн хувьд бол энд харьцуулалтыг хийх боломжтой гэсэн. За яг сексаны open addressing дээр юу яриад байгааг одоо илүү тодорхой ярих юм бол бид нэр өмнө list гэдэг бүтц зэрэгжүүлсэн шүү дээ, тэ. Тэгээд маань дотор x гэдэг утга элемент гэдэг бүтц байгаа. Тэ. А тэгээд маань дотор next гэдэг юм хаягуулсагчтай, тэ. Хаягуулсагчтай. Тэгээд өмнө нь яадаг байсан мэхээр зэрэг struct элементийн head тэгээ 2 хаяг уусгаж авцсан байдаг шүү дээ, тэ. 2 хаяг уусгаж авчнаа гэсэн үг. А тэгэхээр листний хүснэгт гэдэг маань биднэрт жишээ нь 100 ширхэг хэд 100 ширхэг тэл болж өгч байгаа гэсэн үг, тэ. Тэгээд одоо програмны чинь хаа нэг тэ жишээ нь бид нэр хаш гэдэг функц хэрэгжүүлсэн бол x гэдэг утгаан хашийг тоолоод тооцоод i гэдэг индекс авчлаа. Тэгвэл хэдийн i чинь юу хадгалах вэ гэхээр зэрэг i дах одоо энэ хүсгтээ i дах листийнх нь хамгийн ихний элементийн хаягийг хадгалж байгаа гэсэн үг, тийм. Хамгийн ихний элементийн хаягийг хадгалж байгаа гэсэн. Тэгэхээр бид нэр ингэнгүүтээ хамгийн ихний элементийн хадгалж хамгийн их элементтэй утгаа ингээд хадгалж болно гэсэн. Тэгээд pn тэнцүү нулаас ялгаатай байх хөө, тэ. Нулаас ялгаатай байхад p дээр p-ийн next өгөөд байж болно. Хэрэв p-ийн x утга миний хааж байгаа нэг x утгатай адилхан байх юм бол би ин элемент хайж л ажилтнууд одоо олтлоо гэж үзэх нь шүү дээ. За нэг яг юу гэж байгааг л тодорхойлохын тулд би зөвөр эндээс push үлсэй чинь нон төгсгөл элемент оруулдаг байг. Гэхдээ яг ямар индекс дээр ямар одоо хийсэн дээр оруулах i-га авдаг. А тэгээд маань яг яаж ажиллахгүй гэхээр зэрэг p гэж аа тэгэхлээр мэдээж динам кучер зэрэг элемент бүтцийн хэмжээгээр санхоо үүсгэн элемент бүтцийн хэмжээгээр
тий P-ийн X дээрээ тэнцүү X-ээ оноод өчнө. За тэгээд төгсгөлд нь оруулах гэдэг шүү дээ тий. Гэтэ юуны төгсгөлд оруулах гэхээр зэрэг хэрвээ T-ийн I мөн нулта тэнцвэх юм бол энэ яг бидний оруулах чадал листийн лист мод хоолсон байна гэсэн. За тийм учраас зэрэг хэдийн I болон T-ийн I мөн тэнцүү P гэж үзээд P-ийн next зөвхөн дээр P-ийн next ч угсаа бол байх хэрэгтэй. Яг л төгсгөл нь орж байгаа учраас зэрэг ингээ үзчих болно. А уггүй байх юм бол тэлийн i дараагийн элемент бол p болж хураад тэлийн i нөрөө p-ийг хатгална гэсэн. За ингээ оруулах үйлдэлийг ингээ хийжлээ. За энэ зүгээр ингийн хаш функц хоч энэ x x гэж үзээд returns за энэ зүгээр ингийн хаш манай хашийн хаш код маань тий хаш функц утга маань бие 100 хэмжээтэй хүснэгт авцсан шүү дээ тий 100 хэмжээтэй хүснэгт авчиж байгаа хийсэн хүснэгт а тийм учраас зэрэг манай хаши утга маань тгээс 100-ийн хоорондоо учраас зэрэг зүгээр x ингээд 100 үлдэгдэлтэй хуваачих гэж үзье л да. А тэгвэл би одоо push гингүүдээ int i гэж зүгээр таван шүүхтэг гараас авчээ. Scan F гэж жаад гараас аваад тэгээ push гэж жаад хашиг нь тооцоолно гэсэн үг. Гараас асууд хашиг тооцоолоод тэр хаштай адилхан листнэр би X утгаа оруулна гэсэн үг. Яа оруулна гэсэн. За дараад нь оруулалт үлсний дараа хайх утга ганцхан шриг нэг юм хайх утга авчээ. Тэгээ хувди x гээд хайх утга уушаад авлаа. За тэгээд хайх утга хашиг нь тооцоолоод i төглөө. А тэгээ энд хайж байгаа. За ийм код бичлээ. За энийг compile dot compile хийлээ. За scdioh scdioh за том шүүхтэй. Мянга за 1000 гэнгүүдийн 10 үлдэгдэл 100 үлдэгдэлтэй хооно гэхэр чи зэрэг тик индекс дээр орж ирнэ. 11000 ч гэсэн тик дээр аго 1100 ч гэсэн 1000 гэхэр 1100 ч гэсэн тик дээр орж ирнэ гэсэн. 1200 ч гэсэн тик дээр орж ирнэ гэсэн. Харин 1230 тав гэвэл энэ маань 35 индекс дээр орж ирнэ гэсэн үгтэй. Аа тэгээд 700 30 а 7396 гэх юм бол энэ 96 индекс дээр энэ тоорж ирнэ гэсэн үг. За ингээд таван шиг утаа би хаш хүсэгт рүү оруулчлаа. За би хайхдаа би 1200 дотгыг хайтай. А тэгвэл олдлоо гэж авч ирж байгаа 1200 дотгыг хайгууд. За тэгвэл
би яг энэ утгуудаа оруулж байна. А тий хайх утгаар нь 1203 гэх юм бол энэ бол олдохгүй. Юу ч хэлэхгүй одоо юу ч хэлэхгүй хэрэг олдсонгүй гэсэн. За энэ бол нэг хаш хүс нэгт рүү оруулах зүгээр энгийн хашийн жишээ байна гэж хэлж болно. За тэгвэл хоёр дахь одоо хоёр дахь давтлыг шийдэх арга бол нээлттэй хаягдлын арга ба энэ яадаг вэ гэхээр хүсэгтэндээ ингээд тухайн хүсэгтэндээ хашилж байгаа утгуудыг ингээ өөрөө хадгалчихна гэсэн. Ингээ хадгалчихна гэсэн. А тэгээд яг хэрэг давхцал үүсэх юм бол тий. Лесэн дээр жишээ нь car гэдэг үг ингээ давхцлаа гэж үзэхэд дараагийн сул байрлал хаана вэ? Тэр хамгийн ихэнд олдсон сул байрлал дээр хадгалдаг ба. Жишээ нь энэ дээр чинь зүгээр нэг видео бүгдээр үзье. Яаж оруулах чадлаа талаар. За, S-л 6 дээр орчлоо. E-10 дээр орчлоо. A-4 дээр орчлоо. R-14 дээр орчлоо. C5 дээр орчлоо. H4 дээр орсон чинь ингээд хайгаад хоошоо өсөрөөд 7 дээр орж шүү дээ. X15 дээр орчлоо. За P14 дээр орох байсан боловч ингээд хоошоо өсөрөөд T дээр хадгалагдчихээн дараагийн сул хэрэг. Хайлтуудыг яаж өгч байгааг харуулж байна. Элиас код 6, хаш код 6-аас ингээд эцэггүй очиж зэрэг хоошоо хайсаар аваад К бол олцсонгүй те. Эцэг код 4 гэхдээ хоошоо хайж авсаар аваад эс дээр хоосон юм дээр хүрээд ирчихэж байгаа учраас зэрэг К бол олдохгүйсэн байна гэсэн. Харин олдчихсан бол энэ хоосон зай гарахаас өмнө карта тэнцэх утга бол гараад ирсэн байх хэвээр тий. За энийг ерөөхдөө open ажилласан гэж хэлж байгаа гэсэн. За тэгээд хэрвээ яг хүсэгтээ айдах хүсэгтний утга нь хоосон байх юм бол хүсэгтээ айдах индекс дээр бүтэх хоосон байх юм бол тэнд оруулчихна гэсэн. Хоосон биш байвал айдер нэмэх нэг, айдер нэмэх нь хоёр гэх мэтлээ ингээд хөөгөөд явна гэсэн. За хайхтаа бол айдах индексийг эхэлж хайна гэсэн. Айдах индекс дээр бүтэх нь хоосон биш байх юм бол тий. Хоосон биш тий хайж автахтай тэнцүү биш юм бол хоошоо айдер нэг нэг айдер нэг хоёр гихмшлээ го. Хоосон зай гартал хайна гэсэн үг. Хоосон зай гараад ирэх юм бол олдохгүй байна гэсэн үг. За тэгэхээр энэ аргын хувьд бол өмнөх гинжи аргын хувьд бол M маань нийт хүсэгт рүү оруулж байгаа тоо N-ээсээ баг байж болоод байгаа шүү дээ тий. Баг байж болж байгаа. Харин энэ аргын хувьд бол оруулж байгаа бүх N тоонууд тооноос хүсэгтийн хэмжээ маань их байх хэвээр. Их буюу тэнцүү байх хэвээр бол тарж байгаа. Тэгтийж яг бүх утгуудыг хадгалж байгаа шүү дээ тий. За энэ бол Java хэрэгжүүл нийгэн. За тэгээд энэ нэг за энэ хашийн арга маань яг энэ
Кнотын одоо Кнотын машин байрлуулах парк хийх бодлого гэж яригддаг бодлого байна. А энэ маань яг юу вэ гэхээр зэрэг за ингээд нэг урсгалтай зам байлаа гэж үзье тэ. Нэг урсгалтай зам байлаа гэж үзье. Тэгээд их нийгэмд ингээд машин байрлуулсан. А тэгвэл яг машин болон за ямар нэгэн санамсаргүй AI байрлал дээр зогсохыг хүсэж байгаа. А хэрвээ AI тухайн байрлал аль хэдийн машин зогссон байх юм бол AI дээр нэмэх нэг AI дээр нэмэх нь хоёрыг шалгаад хамгийн түрүүнд олдсон хоосон зайн дээр машинаа байрлуулна гэсэн үг. А тэгвэл дундаж машин болгоны хөдлөх дундаж одоо утга нь юу хэд байх вэ гэж аа одоо хоолн зай хөдлөж урагшаа хөдлөх дундаж утга нь хэд байх вэ гэдэг бодлого. За энэ маань яг энэ бодлого маань яг манай энэ хашийн давхцлыг шийдэх аргын анализыг хэлж өгнө юм. За хэрвээ яг энэ машины зогсоолны одоо талан дүүрсэн байх юм бол дундаж хөдлөх зай нь бол талан санамсаргүйгээр дүүрсэн байх нь дундаж хөдлөх зай 3-ыг бах нь 2-тай ойрлцоо. Харин дүүрэн бах юм бол тэ яг хо энэ дээр хагсан гэж нөгөө нэг анхнаасаа хоосон байгаад эмик бах нь 2 машины хувь дундаж хөдлөлт нь 3-ыг бах нь 2. За эм ширхэг машин орж ирэх юм бол хоосон байгаа тэгээд эм ширхэг машин орж ирж байгаа бол машин бүрийн дундаж хөдлөлт нь бол ойролцоогоор ийм болж таарч байгаа. За тэгээд энэ аргыг илүү үр дүнтэй байлгахын тулд яах ёстой вэ гэхээр зэрэг жигд хаш функц мааныг жигд тархалт өгдөг байлаа гэж бодход ийм хэмжээтэй хүсэхтэй хувьд бол яг энэ тэгштгэлийг хангахаар одоо хүсэхтийн хэмжээ эмийг сонгож авах хэрэгтэй. А тэгвэл яг хайлт маань дунджаар иймэрхүү үзүүлэлттэйгэр олтно гэсэн. Оролх үйлдэл маань эсвэл одоо олдохгүй элемент хайх үйлдэл маань ойролцоо дунджаар ерөөхдөө ийм үзүүлэлтээр олтно гэсэн үг сарж байгаа. Тэгэхээр ийм хэтрхий том бах юм бол ер нь одоо хоосон хүсэг санахуу гарцсна гэсэн үг шүү дээ. Хийх зэнийуд бол хоосон байна гэсэн үг. Ийм хэтрхий жижиг болох юм бол хайлтын хэмжээ маань одоо хэмжээ маань багасна гэсэн. Хайлтын хугацаа маань өндөр болно гэсэн үг тийм. Ийм хэтрхий жижиг болох юм бол хайлтын хугацаа маань маш өндөр болно. Харин яг зөв сонголт нь альфаг энийг хоох нь эмэр буюу ойролцоогоор нэг хоогт хоёроор сонгоод авах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр зэрэг хүсгтийн хэмжээ маань орж ирэх тооноос ерөөхдөө 2 дахин том байж ийж энэ арга маань илүү хурдан ажиллана гэсэн үг. Ерөөхдөө дундаж байрлуулалт нь 2 энэ бол нөгөө нэг нийт зөксөлийн хэмжээнээс 2 дахин бага машин орж ирэхэд дундаж шилжилт нь 3-ыг хоогт 2 байсан шүү дээ тийм. А тийм учраас бид нэр хүсгтийн хэмжээгээ 2 дахин яг орж ирж байгаа машинаас зөксөлөх хэмжээ 2 дахин их болох хэрэгтэй гэсэн. А тэгэхээр зэрэг энэ дээр 2 дэг хүсгтийн хэмжээ минь орж ирэх үедээс 2 дахин их байж ш. Энэ арга маань илүү хурдан ажиллана гэсэн. За resize хийх хэрэгтэй бол шинэ хүсгтийн хэмжээг тоонтрох одоо дахин томруулах бол одоо бүх хашаа дахин бас тооцоолох хэрэгтэй. Энэ аргын хувьд за устгахтаа яаж устгах вэ гэхээр зэрэг
чадчаа тооцоолоод тухайн байрлалаас хаажлууд тухайн байрлалд индекс индекс тухтаа хоосон болгож хувиргана гэсэн. Жишээ нь S-ийг S-ийг одоо устгахын тулд S-ийн хаш нь жишээ нь 4 гарлаа гэж бодоод 4 S биш нэ CS биш нэ энэ дээр S-тэй тэнцвэрлэе олчлоо тэ. Тэр энэ утгаа хоосон болгоош хоосон болгочихно гэсэн. За гэхдээ delete хийсний дараа тий устгахсны дараа жишээ нь энэ дээр ийм асуудал гарч ирж байгаа. Устгахсны дараа жишээ нь R-ыг хайлаа гэж үзье л да тий R-ыг хайлаа гэж үзье. R-ын ASCII код нь 4 байлаа гэж үзье тий. ASCII кодын шуу хаш утга нь 4 байлаа гэж үзье. Тэгэхээр тэгэхээр одоо энэ А бол 4 бол автаа тийм одоо А бол Аштай тэнцүү биш байна. Тэгэхээр эндээс тэнцсэн чинь Аш биш байна. Тэгээд энэ тэгсэн чинь нөгөө өмнөх эсийг устгацсан. А гэхдээ энэ дээр энэ дээр хоосон зайгаараад ирчихэж байгаа учраас зэрэг олтхгүй байна гэж үзчих чага. Тэгэхээр энэ дээр ийм асуудал гарч ирж байгаа. Тийм учраас зэрэг устгахтаа бид нэр зүгээр очоод хоосон болгочих бас болохгүй байх нэ. Тэгэхээр энэ дээр бас устгахтаа анхаарах хэрэгтэй л гэсэн үг. А тэгэхээр яг яаж анхаарах уу гэдэг бас байна тий. За миний хаар бол на ер нь устгахтаа хоосон зай дараагийн хоосон зай хүртэлх бүх утгуудыг нэг нэг байрлал өргөжлүүлэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр зэрэг эндээс AC-г устгасан бол за нэг нэг байрлал өргөжлүүлэх нь ч гэсэн бас тийм ч зөв сонголт биш л юм да. Яагаад гэх юм бол invalid hash-ийн чинь L-ийн ASCII код маань угаасаа л 8 байж болох шүү дээ тий. 8 байж болно гэсэн. За тийм болохоор зэрэг яг устгах үйлдэл нь ер нь жоохон асуудалтай болох юм байна да. А тэгэхээр зэрэг би яг нэг амархан арга зүгээр энийг яг хоосон биш устсан гэдгийг нь тэмдэглэж байх юм уу тий. Энэ дээр энэ яг элемент хоосон биш энэ дээр элемент байж устсан гэдгийг тэмдэглэж юм бол хайлт маань цаашаа үргэлжлээд ашиг авах боломжтой болж ирж байгаа гэсэн. За нэг тийм энгийн арга байж болж байна. За тэгээ хэрэгжүүлэлтийн хувьд бол энэ хоёр бол дунаж тохиолдолд адилхан үзүүлэлтээр байж болно гэсэн. Хэрэгжүүлэлт нь сайн байх юм бол а тэгээд энэ маань хамгийн гол нь одтой гэдэг маань яг хаш функц маань жигд тархалтай байх юм бол гэсэн үг шүү дээ тий. Жигд биш ах юм бол хурд маань буцаал ийм болно гэсэн үг. За тэгээд үгдлийн бүтцийг үгдлийн бүтцийн алдаануудыг ашиглаад ерөөхдөө яг халдлагууд их болдог. Жишээ нь нэг халдлага нь бол нөгөө доос атак ба доос халдлага. Доос халдлага гэхээр юу ихэр зэрэг тухайн сервер үйлчлэгийг маш ихээр ачаалаад яг жинхэнэ хэрэглэгчд маань хэрэглэх боломжгүй болгодог тийм халдлага ба. За чинь яаж болох вэ гэхээр зэрэг яг Java-гийн API, Java-гийн програм дээр суурилсан тийм үйлчлэг явах юм бол хэрвээ яг нэг тэрнээр хаш ашигласан тийм тэрнээр тэгсэн чинь хаш яг ийм яг нэг индексээр давхцах
үгдлийг байнгын уулсаар аваад урт цуваа үсгээд тэн дээр нь серверийн CPU-г идээд идээд одоо ачааллуулаад авах боломжтой гэсэн. Чин бро гэдэг серверийн хувьд яг ямар ямар явдал болж ирсэн гэхээр зэрэг бро серверийн хувьд яг тусгай аргаар уралсан уралж бүтээсэн тийм пакетуудыг явуулаад тэгээд mesh pack интернетийн хуртаар жишээ серверийг унгаж исэн тийм их тохиол гарч ирж байгаа жишээ Perl хэл дээр хувьд бол яг тодорхой сонгосон стрингүүдийг одоо тухайн хүсэгт рүү оруулснаар тийм гацалт үүсч идэгчөөд юм эсвэл одоо Linux-ийн kernel-ийн хувьд энэ хувилбар дээр нь файлынхаа нэрийг файлын нэрний ардтал дээр хэдөө цаам өглөөний бүтцээ ашуудын бас мод бүтцтэй тэнгуүтэй нэрийг нь яг файлын нэрийг нь яг тодорхой бүтцтэйгээр өгөөд нэг тийшээ хазаасан мод үүсгэдэгчээ тийм үү тиймэрхүү байдлаар унагч болно гэсэн. Жишээ нь Java дээр ямар асуудал гарч ирж байсан бэ гэхээр зэрэг Java-гийн hash map, hash table бүтцэн нэг Java-гийн өөрөх нь hash code гэдэг энэ функцийг ашигладаг. Тэгсэн чинь энэ hash code гэдэг функц маань тодорхой стрингүүдийн хувьд яг адилхан хашуудыг өгөх боломжтой. Жишээ нь энэ ингээд ийм стрингүүдийн хувьд адилхан хашуудыг өгчээсэн өгч байгаа. Ийм стринг дээр адилхан хаш, ийм стринг дээр адилхан хаш код, ийм стринг дээр адилхан хаш код тэ дээр адилхан хаш код. Тэнгүүд яах боломжтой байсан гэхээр зэрэг энэ хаш, ийм хүү хэлбэрийн хаш код хашуудыг одоо адилхан хаш өгөх ийм стрингүүдийг амархан байгуулад тэгээд тэгээд чинь HTTP сервер Java дээр бичгдсэн веб серверүүдийн хувьд нөгөө get post параметруудыг map бүтцээр хадгалдаг, hash map бүтцэд. Тэгсэн чинь яг ийм хэлбэрийн маш олон пост хүсэлт дотор ийм хэлбэрийн маш олон жижиг жижиг параметруудыг нэмж өгөөд hash map-ыг нь давхцуулаад CPU-г нь амар хэчааллаад тэгээд веб серверийг унгаж ирсэн тиймэрхүү унгах боломжтой тийм алдаа байх жишээний. За ер нь криптографик компьютерноос хаш функц гэдэг нь маш бас хэрэг болж байдаг. Тэгээд нэг яг эдгээр салбаруудад юу хэрэгэлт ямар хаш хэрэглэгддэг вэ гэхээр зэрэг зөвхөн хаш функцээс нь оригинал мессежийг байгуулах боломжгүйтэй. Нэг хаш үүгдсэн бахад тэр хашийг гаргах үүгдлийг олоход маш хэцүү байхаар хашийг зохиодог. Жишээ нь яг энэ тоо үүгдсэн бахад энэ тоотой адилхан энэ тоог өгөх юм төлхүүрийг олоход хэцүү гэсэн. Тэгээд яг энэ эдгээр жишээ нь SSH 2 жишээнд 256 битийн хаш харагддаг ч үгүй юм тийм үү? 256 бит гэхээр нэлээд том гэсэн. Наа тэгээд тэрнээс нь яг нэг хаш өгцөн бахад яг тэрийг гаргах үүгдлийг хайж олоход хэцүү байхаар ингэж хийгдсэн байж байгаа гэсэн. Энийг яг нэг зэрэг рүү хашлт гэдэг юм даа. За яг энэ яг юу хэрэгт яг эдгээрүүд энэ ийм хашуудын хэрэглээтэй хурууны хуруу уншигчад юм эсвэл
үг тухай мессежд өөрчлөлт орсон байна уугүй байна уу, эсвэл пассворд хэрэглэгчийн пассвортыг хадгалах гэдэг юм те, аюулгүйгээр хадгалах байдлаар ингэж хэрэглэж болно. Жишээ нь пассвортын хогтол хэрэглэгчийн пассвортыг веб браузер дээр нь зүгээр хашийг нь тооцоолол, сүлжээгээр хашийг нь зүгээр ганцхан явуулна гэсэн. А тиймгүүд а сүлжээгээр зөвхөн хаш явж байгаа учраас хэрэглэгчийн пассворд өөрөө хэрэглэгчийн пассвортын утга сүлжээгээр дамжихгүй байгаа учраас хэрэглэгчийн нууц үгийг хамгаална гэсэн үг. Тэгээ сервер дээр бол сервер дээр хадгалагдсан хаштай хэрэглэгчийн төр сайны оруулсан нууц үгийн хашийг нь хооронд хаш утгыг нь хооронд нь жишээ пассворд муу байна уугүй байна уу гэдгийг шалгана гэсэн үг. За юм байна. Тэгээд яг гинжин хүснэгт болон одоо нээлттэй хайглалт гэдэг аргуудын гол одоо ялгаанууд нь бол юм байж болно. За нээлттэй хайглалт бол кэчиг илүү давуу хэрэгжилж чадна. Гэж ойлгож байна. Тэгээд яг энэ лист дээр бол кэш сайн ашиглаж чадахгүй учраас жоохон удаан байж болно гэсэн. За мөн саяны хоёр аргаас гадна өөр өөр аргууд их хэрэгжүүлсэн тохиолдлууд байдаг. Жишээ нь true probe hashing гэдэг маань нөгөө гинжин дээр суурилсан нэг өөр арга байх. Жишээ нь double hashing гэдэг маань нээлттэй хайлтнаас суурилдаг нэг арга. Coco hashing гэж иймэрхүү сайжруулах иймэрхүү аргууд бол байна. За тэгээд net boots-ийг бол хоёр аргаар хэрэгжүүлж болж байна. Нэгдүгээр нь хаш хүснэг хэрэглээ, эсвэл тэнцвэрт мод хэрэглээ те. C++ хэлэл хоёул хоёулнгийн авалсан байдаг. Биш их санагдаж байна надад. Харин Java-гийн хувьд бол энэ дээр бичсэнчлэн те. Бас хоёулнгийн авалдаг байх нэ. За тэгээд хаш хүснэг тийн хувьд бол илүү кодлоход амархан байдаг. За тэгээд энгийн дэлгүүрүүдийн хувьд илүү хурдан. За Java-гийн хувьд бол илүү support сайтай системийн хувьд. За харин тэнцэр моддоор хийсэн map бүтцсэн хувьд бол яг үзүүлэлт хурдан бол яг одоо адилхан гэсэн. Ямар ч өгөгдөл дээр ерөөхдөө үзүүлэлтэд бариад байна гэсэн. Эн логинд үзүүлэлтэд. За за тэгэхээр яг хаш код гэдэг хаш дархалт яг одоо зөв дархалт үүсгэх хаш код функцийг хэрэгжүүлэхээс яг зөвөр утгуудаар хооронд нь жишээд хэрэгжүүлж учраас магадгүй тэр тал дээр илүү зөв хэрэгжүүлэлт үүсэх боломжтой гэсэн үг энэ дээр балансч дээр. За иймэрхүү ялгаатай байна. За та бүгдэд хаарлаанд болсон баярлалаа.